Арим төр хэрэгмсгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид мам датсан хийдийн тэргүүн хамблам Монгол улсын хүний гавьяатай эмч Насаг Доржийг урьж оролцуулж байна. За саашндээ сайхан шинэлсэн үү? Сайхан шинэлжээ нөө таа. Сайхан шинэлсэн. Тэгэхээр одоо энэ шинийн 15-ны дотор одоо бурхны шашны энэ хийдүүд бүгд одоо буян нам хурааж ах шиг байна. Тэгэхээр ер нь хүмүүс бас шинийн 15-ны дотор ер нь жилийнхаа заслыг хийж одоо явах хэрэгтэй гэдэг ийм бас ойлголттой байдаг. Энд дээр та нэг товчхон тайлбар өгөхгүй юу? За тэгье. Тэгээд энэ шинийн 1-ний шинийн 15-ыг одоо дуустал одоо бурхны шашны номоор бол их буян намын дүүцэн ийм өдөр л дээ. Тийм учраас хүмүүс л яг уу энэ 15 дотроо багтаага заснамаа хийчээ бас энэ буянтай адис жанлавтай өдрүүдэд хийчихэн сайн байдаг гэхсээ ийм ухаан бодлоор л одоо тэр 15 дотроо багтаачээ гэж хүмүүс бодож байгаа. А тэгтээ ямар ч одоо өдөр судар дээр өөрийнхөө заслыг хийлэхэд бол тэр бол одоо бас болцоотой. Тэгэхээр одоо зарим шашингүй үзэлтэй хүмүүс бол ер нь одоо ингээд лам дээр очиод нэг ном уншуулчаар л бүх ажил нь бүтээл одоо ингээд сайхан болчдөг яг тийм мөн үү биш үү гэд бас нэг эргэлзээд байдаг л да. Энэ дээр та ер нь тайлбар хэлэх боломжтой. Тэгэхээр тэнд бол эргэлзэх юм хэрэггүй л дээ. Бидний бүгдийн сэтгэл дотор буйны сэтгэл байгаа. Ягаад өгтөр буйны төрөл юм чинь буян хийх өөрт нь тэр сэтгэл байдаг. Тэр буйныхаа сайхан сэтгэлийг энэ орчин цаг гээд би тийм хүн гэд ингээд өөрийгөө тэгж байгаа бол маш их харамсалтай. Энийг одоо манай Монголын ардан бас хинэн ч гэсэн анхаарч явах хэрэгтэй. Тэрийг дагаад та юу тоодгүй байж болно. Тэгвэл та сүжиггүй гэж байгаа бол танд буян чинь дутаад байна л гэсэн үг. Буян дагаад сүжиг бий болдог байдаг. Сүжиг дагаад буян дагаад сүжиг байдаг. Энэ хоёр бол арга үйлэг шиг бидний зүрх сэтгэлд байж байгаа. Ядахтаа нүглээ хориод тий буйнаа хийгээд ингэж явах уу гэдэг чинь хүмүүсийл өөрийнх нь хувь тавилангийн асуудал. Таасаа хэллээ шүү дээ. Ер нь сүжиг буян хоёр бол одоо арга бэлэг хоёр шиг одоо нэг тал юм а гэж байна шүү дээ. Тэгэхээр хүмүүс бас ингэдэ айж цочих юм уу ямар нэгэн одоо ингэдэ нэг барц цаад учрах одоо аюул ослол гарахад ингэдэ дотроо ингэдэ тарин уншчдаг тохиолдол байдаг л да. Тэгэхээр энэ нь одоо тэр сүжиглж байгаа гэхээр хэрээр бас буйнаа дуудчих гэсэн үг үү? Уггүй тэр яг хөө тэр хүнд одоо сүжигийн сэтгэл байгаа учраас тодорхой хүнд уюудад заавалчгүй тэнд хүнд юм ордог. А тэгээд тэр сүжиггүйгээд ингээ яриад байгаа хүмүүс үххийн цаг болоод ирэхэд өөрт нь бас нэг нөгөө эрдэнд хүний буйны төрөл нь бас юмыг сануулдаг. Аа. За тэр үед хүмүүс жоохон бүр эвгүй болж эхэлдэг. Сүжгээс гадна яах юм? Юу ч хийж чадахгүй нөхцөлд ордог. Аа. Үхлийн харанг дэлдээд байж хахад яах вэ? Ингээл одоо өнгөрж байгаа. Тэгэхээр хүний эрдэнд хүний төрлийг олсных заавалчгүй биднэрээ заавалчгүй хилүүлээл гуйлгуулад ахч бид нар гуугаад ахч юм байхгүй. Тэ энэ бол хувь хүний асуудал. А гэхдээ ухамсар нэгэнт эрдэнд хүний ухамсар төрлийг олсон юм бол тэр одоо ухамсарын дээд оюун санааг нь бас нэг хүндлээд явж ивэл яад юм бэ? Энийл чухал гэж би бол боддөг шүү дээ. Тэгэхээр одоо ингээд сар шин гарч ийн энэ зарим лам нар болохоор мөр зүг гаргах шаардлага байхгүй дотроо өөртөө ингээд сүжиг сайтай байх тал болчихно гэд янз бүрээр тайлбарлаад авах юм. Та юу гэж харж байна? Энэ засал номоо хийлгэнэ гэдэг чинь хүн өөрийнхөө амьдралын төлөө үр хүүхдийн төлөө өрчсөн сэргийлж муу юмд одоо хорлогчихгүй байх юмсан. Ямар нэгэн өвчин зовлонд энэ дэр бас нэг эрүүл сарвал байж байгаа юмсан гэсэн энэ юмар урдсан сэргийг тэр шиний нэгэн тэр гаргаж байгаа чинь бол тэр суудл мэнгээ харж агаад аль зүг рүү би сайн зүг рүү гараад аль зүгөөсөө ирэх нь бол бэлэгдэм бэрлээ асуудал. Шүтэн бэрлэхгүй асуудал аль ч ертөнцийн аль ч цаг дээр хүчин төгөлдөр байгаа. Тийм учраас бид нар шүтэн бэрлэхгүй ухааныг одоо ашиглаж тэр зүйлийг хийж байгаа. А тэр нь бол цаанаа зүгээр нэг хүмүүс хилцсэн юм бишээ. Тэр бас өндөр хэмжээний элд далдын ухааныг мэддэг хүмүүс ийм юм байдгийн байна. Энийг ингээд хийчүүл засагдчихдээ юм байшгүй гэдгийг л номолцсон юм л да. Бид нар 70 жил бас бол яг одоо гадны дотны хүмүүсийн югээр толгоёо угаалгаад оюун санаагаа хэртүүлээд ийм маягаар бас яваад ирсэн ард түмэн шүү. Энэ дээр нь одоо орчин цаг гэж одоо бити ийм олон гачин сөрөг
үр дагавар дагуулсан юм одоо хэлээч гэж би энэ хүмүүсээс хүсгэж байгаа. Тэгэхээр бас энгийн иргэд бол энэ одоо 10 хар нүгэл 10 цагаан буйнаа бол ингээ ялгаж ойлгож мэдхэд бас ингээ тэр болгон сандгүй байж магадгүй. Зүгээр яг ингээд бас номын үздсэн лам хүмүүс бас ингээ заримдаа бас ингээ нүгэл үлдээд байгаа янз бүрийн хил ам одоо хэрэг төвөгт холбогддог байгаа ийм асуудал бас байх юм. Энийг юм та юутай холбоотой гэж харж байна? Цөөн цаг нэрэд ээ нүү. Тийм тэгтэр одоо эн чинь өөрөө чинь төрөөний асууж ийлээ. Тэр гүн ухаа үтсэн хүн зурхайг тэр болгон сайн мэдхгүй. Мэдхгүй шүү. Тэр номон дотор нь байхгүй юм чи. А гэхдээ монголчууд яаж ийсэн юм бэ гэхтэр 10 ухааныг аль алийг үзье гэж одоо бодож явдаг гэсэн. Сүүлийн үеийн залуучууд лам ховргууд би явсныг зүйл хэлье. Та нар тэр үзэж байгаа номын чинь бид нар ч гэсэн бүгд үзээ явцсан. А тэгтээ энэ замбуулан дээр байж байгаа хүнд яа туслах уу гэдэгт нь бас зурхай хэрэгцээ итэв хэрэгцээтэй. Энэ зурхай шинжилх ухаан нэг шинжилх ухаан бишээ гэдэг одоо телевизээр ярьж ийлээ. Тэр хүүхэд бас ингэж хэлж болохгүй. Энэ бол асар том шинжилх ухаан шүү. Хүний бие, сэтгэл, амьдралын бүхэл юмыг зааж хэлсэн. А тэгээд зурхай дотор байж байгаа, одон зурхай дотор байж байгаа таван хөдний хуйл гэгэрэл төрөхөд тэгвэл тэр хийм ахуд, октргуу махуд ямар их ач холбогдолтойг энэ чойрын ном, гүн ухааны ном үтсэн лам нар одоо судлах хэрэгцээ. Тэгж гэгэрэл рүү бид нэр хийм ахуудын мөн чанарыг, сэтгэлийн мөн чанарыг хөлөвлөж орж байгаа шүү дээ. Тэгээ тэрийгөө үгүйсгэчих таар яах вэ? Тэгтэр энэ төрөүний таны хэлдэг асуулт их чухал байхгүй юу? Лам ховргууд бас ингэж болохгүй. Ингэх юм бол энэ тос дотороос өтнө гэдэг шиг юм болно шүү. Би энийг шууд хэлчихье. Тэгэхээр одоо монголчууд одоо зөв цагтаа шинэснэ үгүй юу гэдэг бас эргэлзээ маргаан бас гараад байна. Яг уу одоо Азийн орнууд бол нийтдээ одоо шар зурхайг даагдаг тэр дотроо монголчууд бол монгол зурхай буюу төгс буянтын зурхайгаараа шинэлдэгэ гэж байна. Тэгэхээр энэ төгс буянтын зурхайн дээр одоо шар зурхайтайгаа яагаад ингэ зөрөөд өгдөг юм бэ гэдэг ийм эргэлзээ байдаг л да. Энэ дээр та зөв цагтаа шинэснэ шар зурхай үгүй зөв цагтаа шинэснэ үгүй шинэлээгүй гэдэг нь бид нар өнөөдөр энэ 2 сарын 21-нд одоо хаврын үйлрэл яаж эхэлж байгааг бүгдээрээ ойлгож байгаа байлгүй үү тэ. Тэгэхээр энэ одон зурхай гэж нэг зурхай байна. Энэ бол нар сарны 28 одны орчих энэ байдлуудыг судалдаг том салбар шинжилх ухаан. А хар зурхай гэж байна. Хар зурхай бол хүний одоо амь нас мэнг суудал тэ. А тэгээд нөгөө хүний одоо өөрийнх нь эрүүл мэндтэй холбоотой тэрний судалдаг нь бол хар зурхай. Нөгөөх нь бол одон зурхай. Хоёр том зурхай гэж. Тэгэхээр энэ цагдлбарыг одоо зохиож байгаа бол одон зурхай аргаар нь зохиож байгаа юм аа. Тэгэхээр тэр шар зурхай бол одоо жишээлбэл одон зурхай тэр их нарийн бодолтуудыг яг одоо хийж чадчихэний үгүй юу гэдгийг өөртөө шалгана үү. Тэ? Тэрнээс л бол бид нар одоо тгээ яваад ирсэн юмыг одоо яаж өөрчлөхий яаж чадахгүй. Аа тэгэхээр энэ төгс буянтын зурхай бол яг Монгол орны газар зүйн онцлог тохирсон ийм зурхай юм аа гэж тайлбарлаад байгаа тийм. Газар зүйн онцлог тохирсон байна. Хоёрт нь дэлхийн ертөнцийн нар сарны хөдөлгөөнийг шинжлэх ухаанаас өндөр түвшинд тооцоолоод гаргадаг салбар ухаан. Тийм учраас энийг харин сайн судлах чандын чандад хүртэл судлах хэрэгтэй. Нэг ясантай бас математикийн шинжилх ухаантай бас холбогдож байна гэсэн үг. Тэгээд математикийн тэр салбар ухаантай бол холбогдох юм байна. Гэхдээ яг тэдний гаргасан үйлдэлүүдээр тэр бас бодогдоход бас жоохон өчр дутагдал байна. Тэр чинь нөгөө өөрийн гэсэн аргатай тийм. Нар өөрийн гэсэн аргачлалтай, өөрийн гэсэн онолтой. Тэгэхэд одоо тооны машинаар одоо бодъё гэлдээ. Цагдлбар хийх гээд. Тэгэхэд одоо хамгийн доод нь 25 оронтой тооны машин юм уу 35 оронтой тооны машин хэрэгцээтэй. Хөө тийм өндөр түвшинд одоо тэр түвшинд одоо боддог. Тэр бичиж штэ. Зурж самбардаар өчлөнг ингээд байгаа чинь тэр хэмжээний юм бодоод байгаа хөө. Өө за за. Тэр хүний амьдралд нь хэрэгцээтэй юм нь урдсан сэргийлэл хийгээл гэж байгаа хөөхгүй юу? Тэрний номын ясаар л одоо хийж өгч штэ. Тэгэхээр энэ бол би бол ач тустай гэж бодож.
Тэгэхээр манай одоо лам хуврагууд бол ихэнх нь одоо ингээд энтхэг дарамсалаад одоо ингээд боловсрал эзэмшээд Монголдөө ирж одоо ингээд шашин номын үйл хийж явах шиг байна. Тийм үү? Тэгэхээр энэ Монгол зурхатайгаад яаж одоо хосолч ингээд явдгийн болоод гэж би бас гайхаад байна л да. Би тэгээ сайн хэллээ шүү дээ. Одоо салбар ухаануудыг үтцсэн хүмүүс зурхайг бас үзээгүй бол бас тэрний талаар нэг юм яриач хэрэггүй. Аа. Мэдчихэж ярьж явах гэж. Аа. Мэдхгүй бол тэрийг өгөөсгөх хэрэггүй. Аа. Тэртээ тэргүй дөрүүлжин бурмыг долоо бол хаанаас бурна бурм амтагдна гэхчээр одон зурхай бол бурхны шишний 10 их ухаан гэж байгаа. Тэрний 5 бага ухаан дотор нь байж байгаа зурхай ухаан шүү дээ. Тэгээд бурхныхаа шашны өөртөө тэр номоо одоо өөртөө өгөөсгөх юм уу жишээлбэл. Аа. Үзээгүйгээр тэгж болохгүй. Эсвэл бүр чандын чандад очиж үзчээд тэгээ үгээх ил. Тэгээ миний тэгвэл миний сайн хэлж байгаагаар нэрийн зурхаа хүний төрлийн аль үеүүдэд нь ингэж нөлөөлнө ингэж ягаад үнэхээр мондөг том өндөр хэмжээний нарийн хоосон чанарын бясалгалд ороод ирье. Тэ? Би сэтгэлийн одоо маш нарийн одоо тэр жүлэн бүлэмгээ тэр бясалгалууд ороод ирсэн үед тэр зурхаа асуудал яригдахгүй. Энэ цагаа мэдчихэж ярих хэрэгтэй. А тэгэхээр ер нь зурхаан ухаанаар мэрэгшсэн одоо юм одоо лам нар бол цөөхөн байдаг гэж ойлгох уу? Би бас сонссных одоо төвдөн бэлжээлийн хийдийн тэрхүү хам ба одоо гочин сунга та хоёр бол одоо багш нэгтэй гэлөө хамт сурч ирсэн гэж би сонссон юм. Бид нэг ангийнх нэг зиндааных гончгоо шашны сургуульд байхасаа л зурхаагаар одоо зурхаан багш нарыг шүтээд л тэр зурхааг заалгаад явсан. А за. А би бол одоо тэр одон зурхаа тэр юмнуудыг яг ингээд бүгдийн төгсөлдөө үздэснүг үл бас биш. А гэхдээ тэр номыг бас гадарлна. Үздсэн. Тийм учраас ямар их нарийн холбоотой гэдгийг би ойлгоцсон хөө. Тийм учраас ингэж хэлж байгаа. Аха. Таны одоо мэрэгсэн гол чиглэл бол одоо энэ уламжлалт ангаах ухааныг Монголд одоо яаж одоо дэлгэрүүлэх вэ? Хүмүүсийн одоо эрүүл мэндийг яаж хамгаалах вэ гэдэг дээр бол та гол мэрэгшээж ажилласан гэж байна. Тэгэхээр бүддийн шашин одоо Монголын уламжлалт ангаах ухаан хоёр хоорондоо бас их хосолж явдгийн байна гэж ойлголоо. Тий. Энэ манай Монголын уламжлалт ангаах ухаан гэж ярьж байгаа энэ салбар ухаан шинжилх ухаан бол бүддийн 10 ухааны 5 их ухааных нь нэг нь л дээ. А за. Тийм учраас бид нар бол би одоо гүн ухааны чойрын ном, сандын ном энэ төр үзчихсэн хүн. Аа. Шашны сургуульд үзлээд. Шашны сургуулиас гадна багш нараараа гавж багш нараараа гэвш багш нараараа тэр номыг заалгаж ирсэн. Тэгэхээр би бол одооны энэ орчин цагийн улсуучиг ингэж алагчаалдгүй хүн. Энийг алагчаалч болохгүй. За. Тийм учраас бол юмыг их сайн үзэх хэрэгцээтэй юм байна. Энэ зурхайн ухаанч хэрэгцээтэй, гүн ухаанч хэрэгцээтэй, тэр цаны чойрын номч хэрэгцээтэй. А дээр үеийн лам нар бол дор хаяхад нэг хүн 2-3 салбар ухаануудыг бас үзчээд тэгээд амтны тусыг хийж. Би одоо аг тарны ёсоор зөндөө ном үзсэн. Судар тарны ёсыг үзэж байна. Насаараа л одоо номын хуудас эргүүлж байна. Ингээд ирэхдээ заримдаа хүн судар тарны ёсоор нь туслаад өхнөх хэрэг байна. Амтны тусыг хийгүүл. Зарим үед нь тэр одон зурхай талаас нь хідээд ийм шүү дээгэд нь хэлэх юм байна. Зарим үед хар зурхайг нь ашиглаад нь хэлчих юм байна, тий? А зарим үед нь одоо ном ер нь л ийм шүү дээ. Одоо ингэж явуулж амдруул яадаг ингээд номын одоо ламерын чигт одоо хүний оюун санаагаараа яаж одоо зөв амьдралтаа явах уу нөгөө 10 хар нөгөө 10 цагаан буян гэдэг талаас нь бас нэг ном хилээд өгчих. Ингээд нэг тал талын одоо юм байх хэрэгцээтэй. Тэр үед манай дээд эхтэйцүүд юу гэж хэлжээсэ наад ламч нь тал урын юмны говоотой шүгэд мэдлэгтэй шүг гэж ярьдаг байсан. Аа за. Тэгж болох л их. Тэр нь бол амтны тусыг хийхэд одоо өнөөдөр маш их хэрэгцээтэй юм байна. Аа тэгэхгүй бол нэг чиг рүү харчаа тэгээ бусдын үгүйсгчээд явна гэж бол болохгүй. Энэ бол сүүлийн үед нэг тийм юмнууд энэ лам нарч яриад байдаг болчих. За тэгэл бусад хүмүүс одоо ингээд зөндөөл тиймэрхүүл байх юм. Энийг одоо ингээд үзээд ирэхдээ за ер нь ингэж алдсараад явах те чимиг үеж гэсэн бодол төрдөг юм байна. Хүмүүс одоо ингээд зарим нь одоо ингээд Европын ангаах ухаанаар яваад ингээд дийлэхгүй үедээ ингээд бас Монгол ангаах ухаан л одоо зорддог ийм хандлага байна л да. Тэгэхээр ялангуяа энэ ковид үед бол одоо Монгол эм тангууд бол хэрэглэгдэжсэн л да. Тэгэхээр энэ бас Европ ангаах ухаантайгаа бол бас хосолж явдсан байх гэж харлаа.
Тэгэхээр бид нар бол энэ өнөөдөр Монгол улсад хоёр том анагаах ухааны салбарыг одоо хөгжүүлж байна. Энэ 30 жилд бол уламжлалт анагаах ухааныг төрийн бодлогоор эрүүл мэнд боловсролын салбарт яаж хөгжүүлэх вэ гэж сургалт, ийм эмчилгээ, төгсөлтийн дараах сургалт гэдэг ингээд хууль эрх зүйн бүхэл бичиг баримтд нь одоо бид нар миний бие оролцож явлаа. Энэнд одоо өөрийнхөө үзэл бодлыг шингээж явсан. Энийн ч ат тусаа өгсөн гэж одоо боддог. Хуучин нэг 90 оноос хойш нэг хэсэг хольж мольж явлаа. Одоо бол бие биеэн дагаад явъя гэдээ ингээд ийм маягаар явж байна. А тэгвэл энэ хооронд бол энэ анагаах ухаанууд орчин цагийн техник технологийн төвшинг ашиглаж хамтарч ажиллахын зөндөө байна. А бас хүнд өвчтнүүд дээр тэр хүний амийг бас хэдэн сар жилээр амьд байхын тухайд тэн дээр өстой нарийн одоо өндөр мэрэгжлийн төвшний эмч мэрэгжлтэнгүүд одоо хамтраад ажиллах юм байна. А нөгөө нэг талаар бол өрний одоо их өндөр мэдлэгийн эмч мэрэгжлтэнгүүдтэйгээ нэгдээд дэлхийн нийтийн одоо энэ толмогдсон эрүүл мэндийн асуудлууд дээр Монгол анагаах ухаанаа гаргад тавиад Монголынхаа уламжлалт эмчнэрийг одоо мэдлэгийг бас ингэж хоорондоо одоо бүгдээрээ хамтраад энэ дээр мас том судалгаанууд хийгээд дэлхийд харин өстой том зүйлүүдийг брэнд болгож зацх энэ их мэдлэгийн гуусан бид нэр одоо мэдээд тэгээ энэ дээрээ яаж хамтарч ажиллах вэ төр мэн одоо яа дэмжих бол бидний хувьд миний хувьд бол одоо 70 жил муулагдсан тэр анагаах ухааныг өнөөдөр өдий зэрэгтэй хөгжүүлнэхэд хүний амьдралын 30 хэдэн жил болвол тэгээ тэр өмнө сурж ирсэнтэйгээ одоо 40 гаруй жил ингээд би энэ салбарт ингээд явж байгаа хүний хувьд бас их хүнд бэрхшээлүүдийг даван туулла энэ хугацаанд. А гэхдээ бахархах юм нь юу байж гэнэ хөхтөр үндэснээ боловсон хүчнийг одоо отчмаар мэх сургууль бэлтгэсэн. Манай одоо сургуулийг төгссөн отчмаар мэх сургуулийг төгссөн уламжлалтын эмчнэр бол Монголын одоо эрүүл мэндийн боловсролын салбарт л бүхэл шатанд ажиллаж байна. Дэлхийн 15 орнд 30 гаруй манай отчмаар мэх сургуулийг төгссөн эмчнэр ажиллаж байна. Энэ нь бол яаж ийм нөхдөр одоо бахархал төрүүлж хүлэн зөвшөөрүүлсэн гэсэн үг тийм хүлэн зөвшөөрүүлчлээ. А хоёрт нь бол манай мам татсан төв бол одоо бүгдийн зохицоор гэсэн эмнэлэг байна уу байна. Нэгдсэн мам татсан эмнэлэг байна. Эми үйлдвэр нь байна уу байна. Сургууль их отчмаром сургууль байна уу байна. За тэгээд нөгөө өв уламжлалын яад тэр одоо хүний оюун санаа сэтгэл зүйд нь тусалдаг тэр буян номынх нь мам татсан хийд нь байна. Ингээд бүгдийн зохицоор нь 90 онд одоо болгоод хөгжүүлснийх өнөөдөр ийм их том үр дүнд хүрэж байна. Зохиц байсан учраас. Орчин үеийн анагаах ухаанд бол одоо ингээд томограф ч гэдэг юм уу, компьютер ингээд нөгөө эхогоор ингээд аппаратаар ингээд оншилдаг штэ. Тэгвэл уламжлалтын эмчнэр болохоор ингээд судас барьж үзээд одоо тэр одоо эрэгтэн чинь анхаарах хэрэгтэй байх гэдэг ингээд шууд мэдээд гэдэг нь одоо яаж мэддэг юм бол гэж бис гайхаад байдаг юм. Энийг нөгөө гэгээрэлд хүрсэн экстетсүүд жинхэнэ одоо тэр номын мөн чанарт орсон хүмүүс чинь тэрийг номоо номлоод гаргацсан онлууд байна. Тэр онлуудаар яваад судсны оншлогоо гэдэг тэр судс оншлогооны номын одоо нэгдүгээр хүрсээс нь 6 төгсөл нь заагаад тэгээд амьдрал дээр ингээд явахтар тэр судсаа одоо ялгаж таньдаг оншилдаг болчихж байгаа. За тэгээд тэд нэр судсаар оншилж яхаас гадна одоо энэ хилээр нь оншилна те харж гэн одоо тогшиж үзэн хөрөлдсөн те ингээд одоо уламжлалт анагаах ухаандаар шүлсийн гүртэл судал шээсийн гүртэл судал те нус цэрийн гүртэл судал өтгөн шингэний гүртэл судал ингээд яг одоо орчин цагийн явж байгаа шинжлэх ухааны салбаруудаар одоо багжаар хийж байгаа юм бүгдийн байж байгаа. А уламжлалт анагаах ухааны эмчнэрийн одоо отчмаар сургуулийн зааж байгаа оюутнуудын 6 жилийн хугацаанд 30 хүртэлх одоо хувийн бол өрний анагаах ухааныг зааж өгч байгаа. Тэгэхээр тэд нар чинь бол орчин цагийн шээсний шинжилгээ мэнжилгээ бүх лабораториудыг уншиж чинь эхогоо одоо заримуд нь эхогоо хараад явж гин тэ а тэгэд яаж ийм хөхтөр тэр эхоны бичиг юм уу эмрагийн бичиг мчиг эрентгэний бичгүүдийг уншиж чинь тэрийг нөгөө өөрийнхөө тавьсан онш дээр ингээд харж шít эн чинь бол харин хослоод явж байгаа. Би одоо сүүлийн нэг жил хугацаанд одоо сахарыг эмчилж эхэлж байна. Сахарт үр дүнгөө өгч. Зарим хүмүүс нь идэгчлээ бүр. Тийм үү. Тэгээд Бамбай дээр ажиллаж байна. Бамбайны одоо
아이고 их олон бамбайны өвчтө тэн дээрэ жижин. Бөөрийн дутагдaltaа ажиж. Тэгээ бөөрийн дутагдaltaа юг одоо энэ нэгдсэн имлгүүтэй хамтарж ажиллаад харин судалгаа хийх хэрэгтэй байл. Орчин үеийн ангаах ухаан, уламжлалт ангаах ухаан одоо бие биенийхээ мэдхгүй байгаа ямиг бас нөхөд одоо имчлэх тийм боломж бас байгаа юм биш үү? Тэгэхээр бид нар ийм одоо дэлхийд одоо хүндрэлтэй, бэрхшээлтэй байгаа бас имчилгээний нарийн арга юм олж чадахгүй байгаа юмнуудаар хамтраад ажиллах юм байна. Тэрнээс гадна миний хувьд одоо би чинь бас нөгөө зөвшөөрлгүй 81 оноос хойш хүн өмчилж явлаа. Зөвшөөрлгүй гэдэг нь тэр үед чинь коммунизмын үе зөвшөөрөл байхгүй. Гэхдээ гэрээрээ надаар хүмүүс ирж эмчлүүлж байлаа. Тэгээд 90 оноос болвол аль биесний зөвшөөрлийг аваад ингээд эмчлээд тэр хооронд одоо гичний болоо хавдартай хүмүүс тослоо. Гичний одоо цусны хавдартай ч хүмүүс байлаа. Ян зүрийн хавдартай хүмүүс, элэгний хавдар, хотоодны хавдар те. Асар хэцүү хүнд хүнд хүмүүст одоо би тусалж ирсэн. Одоо үр хүүхдтэй болдгоо хүмүүст их тусалж ийлээ. За мөн одоо үр хүүхэд олоод тэд нар одоо тогтохгүй архаг тийм одоо золболтууд тэр чиглэл зөндөөл тусаллаа. Баталгаатай тийм одоо үр дүнгуудыг гаргасан. Ингээд ирэхтэр энэ ангаах ухаан бол үнэнхээр том судлагдах ухаан. Ангаах ухаан юм байна. Энийг яаж хойч үдээ яаж өвлүүлж өгөх вэ? Ямар хүмүүс зааж сургаж энийг үлдээх вэ? Гэдэг л одоо хамгийн чухал болчиход байна. Тэгэхээр одоо сүүлийн үед бол монголчуудын дунд одоо хорт хавдар өвчин болов дэлхийд тэргүүлсэн одоо ийм аюултай өвчин болчиход байна тийм үү? Дээрээс нь сүүлийн үеийн залуучуудын дунд бас өргүүдэл бас их нэмэгдчихэнгэ гэдэг асуудал байна. Тэгэхээр энэ бүхний гол шалтгаан нь болоод энэ эм болон энэ хүнсний хэрэглээтэй холбоотой юу? Тий. Хүнс бол маш чухал. Нэгдүгээрт хүнсний асуудал бол маш чухал. Тийм учраас бид нар бол энэ Замбулийн ертөнцийн одоо энэ уртрг өргөрөгдөр Монгол гэдэг нэг тодорхой улс үндэстэн байна. Энэ бол дөрвөн улирлын айсыг дагаж амьдардаг ийм одоо бид нар байгаль цаг үеийн онцлогтой орон. Тийм учраас энэ байгаль цаг үеийн онцлогдоор тохирсон уламжлалт ангаах ухааны хоол хүнсний асуудал маш их өндөр яригддаг. Тэгэхээр бид нар бол энэ онцлогоо яалгүй өрний одоо халуун дулаан зарим одоо халуун орны байдлыг дагаад явчлаа. Зарим нь бол одоо тэр өрний орнуудын идэж уудаг юмыг одоо асар их түлхүү хэрэглээ явлаа. Нөгөө нэг талаараа бол сүүлийн үед бол монголчууд гадн дотны болоод маш их замбраагүй Европ юмүүдийг бол хяналтгүй уусан. Энэ нь таны хорлцлоо. Танд одоо бас буруу асуудал үүсчлээ шүү. Тийм учраас эмийн хэрэглээг одоо бас хараач те. Хоол хүнсэн дээр одоо яа. Тэгэхээр Монгол улс өнөөдөр 3.45 сая хүнийг хоолдоор нь төрийн нарийн мэрэгэн бодлого явах хэрэгтэй байна гэж би бол харж байгаа. Тэр нь яг юу юм бэ гэхээр энэ агуу шимтээ хөрсөн дээр юуг ургуул тариад бид нэр тэр олон хими бордоо тэр юмнаас нь одоо бас хараат бус байжгаад жинхэнэ органик юм идээд ингээд хүмүүсийн эрүүл мэндийг одоо хамгаалах юм байна гэж төр мэрэгэн бодлого гаргах юм бол энэ шиг амархан юм алга. Гэтэл зүгээр задгаа тавьчихсан. Тэгээ наазах нь хавар цагт одоо юун дээрээ анхаарах хэвээр эрүүл мэндэд яаж анхаарах вэ? Одоо ямар хүнс хэрэглэх хэвээр бас нэм зүг чиг байдаг байх л та тийм үү? Тэгэхээр энийг одоо орхигдуулсантай холбоотой юу? Тэгээд ер нь улиралдаан тохируулж хоолоо хүнсээ идэх нь бол маш чухал. Бид нэр одоо манай мам датсан хэвлэл мэдээллийнхэн бол энэ хоол хүнсний талаар бол яаж байгаа тэрийг сонирхож одоо үзэх хэрэгцээтэй нэгдүгээр. Нөгөө нэг талаар бол биднэрт бол ийм одоо махан бүтээгдэхүүн гэхэд дэлхийг хаанаас ч олохооргүй махан бүтээгдэхүүний хүнс бидэнд байна. Энэ газар ариун дагшин газар орно ашиглаад хүн болгон одоо ингээд хүнснийхээ ногоог өөрөө цэвэр ариунаар нь ургуулж аваад ингээд явах одоо болцоо бидэрт байна шүү дээ. Энэ хавар цагт хүмүүс одоо ингээд өдрөс солигдож байгаатай холбоотойгоор маш их ядардаг. Ер нь юуг анхаарах вэ? Таны товчхон зөвлөхгүй. Бид нэр бол одоо энэ хаврын үйлдэл бол мэдээж одоо хаврын сүүл сар энтер чинь бол нэг тижээлийн цаг болдог зуны ихэнх сар ингээд тэр үед л дандаа шимтээ идэ ундааг бол одоо их сайн хэрэглэх хэрэгцээтэй. За нөгөө нэг талаар бол бас энэ хүмүүс энэ дээрээ бол сүүлийн үед одоо хаврын үйлрэлч гэсэн ингээд хүүтэн ус их уух юм. Энэ чинь өөрийн чинь л хорлоод байгаа. Тэгэл энийг одоо шинжилх ухааны хэлцсэн юм уу?
Эсвэл юусо дам үг юм уу? За. Энэ их усуудагч нь бол таныг өөрөө чинь эрүүл мэндийг дуусгана. Хотоодныхаа галын элчийг яах нь вэ? Унтраач чинь. Унтраагаад. Тэгээ хотоодны галын элч яхтар бодис сэлцэний бүх үе давхаргууд өвчлөж байгаа. Тэгээд удаандаа аль нэг эрхтэн чинь нэг болохгүй өвчин гараад ирнэ. За тэгээд энийхөө үр дүн одоо тэгэл идэх юм шүү. Тэгэхээр чи энэ дээрээ одоо анхаарал явах нь бол маш чухал гэж одоо бодож байна. Тэгэхээр эмийг одоо эмийн ургамлуудаа та бүхэн өөрсдөө тариалдаг юм уу? Ер нь одоо хаанаас түүхий дээ авдгийг. Монгол орн шиг одоо ийм гайхалтай орн алга. Монгол орнд бол нэг эмийн ашигт ургамлууд ер нь судалгаа эрдэмтдийнхээ нэг 700 гаруй эмийн ашигт ургамал байна гэж үздэг юм билээ. Аа за. Судалгаага. 700 гэдэг чи их байх шүү. Тэгтэл бид нар бол тэндээс чинь нэг 50 60 70 нь одоо түүж байгаа. За гадаадын бид нар халуун орнд байдаг ургамлууд бол заавалчгүй шаардлагатай. Бид нар манай Монгол зандан байхгүй. За. Агар гэдэг мод урахгүй. Тэгэхээр агар зандаа хаана байж байгаа тэр замбуулингийн тэр дээр байж байгаа улс үндэстнүүдтэй тэрнийг худалдаж авч байгаа. Бид нар бол ингээд ургамал төвийнх төр байгаль орчны яамнаас зөвшөөрөл авдаг. За. Хаана газраас төвөх гэж байгаа энтрэ мэдүүлээ тэгээд түүн. Тэр газар дээр нь очиж тэнд нь одоо төлөврүүдийн төлн, орон нутгад нь төлөврийн төлн. Түүхтээ ямар ёс зүйг баримтлах уу? Ямар сарын ямар цагт ямар ургамлыг түүх үү гэдэг маш нарийн тогтсон хууль дүрэм жаяг байна. Тэрийг баримтлна. За тэгээд тэрийг авцраад өөрийнхөө мам дацын эмээ үйлдвэрийн лабораторид одоо шинжилнэ. За тэгэнгүүтээ дахиад тэр ургамлын дээжийг улсын төв лаборатори итгэмжлэгсэн улсын олон улсын итгэмжлэгсэн лабораторид өгж байгаа юм. Тэр манай лаборатори хариу тэдний лаборатори хариу хоёр одоо ингээд сайн байна гэхдээ нь тэд нар биднэрт за одоо эмэнд хэрэгжилж болно гэж бичгээ өгж байгаа. Тэрний бид нар нөгөө гадаад дотоодын ургамлыг бүгдийг ингэ судлуулж байгаа. Шинжилгээнд өгж байгаа. Тэгсний дараа бид нар жорийнхаа дагуу ёсчлон одоо ингээд бүтээж байгаа. Тэгээд одоо тэрний хэлбэрт нь оруулаад гаргаж байгаа. Тэгээ гаргаад ирсэн бүх эмнээс одоо 170 Монгол эм бид нар улсын бүртгэл бүртгүүлээд мамдсан хийж байгаа бол 170 эмийнхээ хийсэн эмний дээжийг дахиад өөрийн хяналтын лабораторид шинжилнэ. Аа улсын төв лабораторид шинжилүүлнэ. Бас нэлээд тийм хяналттай хууль эрх зүйнхээ яг дагуу ингээд явж байна. Эндний чинь бас нөгөө аюулгүй, чанартай, хүртээмжтэй байх гэдэг энэ хууль дүрмийн бид нар бол эрүүл мэндийн хууль, эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг дагаад явж байна. Та Монголын уламжлалт ангах ухааныг одоо дэлхийд дахин хүлэн зөвшөөрөлтөлдөг тал дээр нэлээд анхаарч байгаа гэж түрүүн хэллээ. Тэгэхээр та саяхан бас гадагшаа яваад бас лекц уншаад бас хүндэт профессор аваад ирсэн гэж байна. Аль улсын сургуульд очсон юм бэ? Болгарын Софигийн их сургууль дээр нэг уламжлалт ангах ухааны чиглэлээр энэ ковидыг яаж эмчилсэн тухай энтрэ бас нэг илтгэл тавилаа. За Урусигийн их сургууль дээр бас очиж одоо бас нэг илтгэл тавилаа. Тэгээд Урусигийн их сургууль бол 2020 онд надад тэр их сургууль хүндэт доктороо өгсөн юм бэл. Тэгээд 3 жилийн дараа очиж би тэр хүндэт докторны сая хүртлээ. Тэгээд надыг бол та одоо манай их сургуулийн 40-дх хүндэт доктор боллоо гэж хэлээ. Тэр доктор зургууд нь байна гэж харсан чинь нөгөө Германы канцлер эмэгтэй тэнд байна лээ. Тэр Меркелийн зург бас байна уу? Тэнд байна лээ. Тэр гэсэн чинь асуусан чинь тийм ээ манай хүндэт доктор гэж хэлээ. Тэр тэгэхээр ангаахын чиглэлийн сургуулиуд юм байна тийм үү? Тий, ангаахын тэр нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр байдаг. А хөдөө аж ахуй энтер гээд янз бүрийн олон салбаруудтай юм байна. Тэгэхээр сүүлийн үед бол одоо Польш, Болгар зэрэг улсуудад бол манай уламжлалтын эмчнэр одоо их бас эрэлт хэрэгцээтэй ажилладаг гэж би сонсч байсан юм байна. Тэгэхээр ер нь европчууд ялангуяа манай Монгол уламжлалт ангаах ухааныг илүү сонирхож эмчлүүлэх хандлагатай байна гэж ойлгосон. Тэгэхээр би 91 онд одоо Англид очиж ажилласан. Өпөрөө. Уламжлалтын чиглэлээр. Уламжлалтаар. Би Дорны Калаш гэж төвд очиж уламжлалт ангаах ухаанаар яг суд сонжилгоо хийгээд эми аваачиж өгөөд зурхаа зурж өгөөд. За. Тэдний тэр төвдөр нь одоо ном уншуулъя гэсэн хүнд нь яг одоо энэ засал номыг нь хийж өгөөд англичуудад. Үгүй за, англичууд бас засал ном хийлгдэв. Өө хийлгэн тэд нар. Тэгээд бараг 10 хэдэн жил болсон. Гэхдээ би 15 хоног юм уу 18 хоног яваад хүрээд ирдэг. Тэгэл тэндээ тэр хүмүүсээ үзчихин тэгэл ирээд. Би чинь
Америкт очиж хүмүүс их хэмжилж ялаа. Германд очиж одоо бас хүмүүстэй уулзаж яаж. Швейцарт хүмүүс их хэмжилж ийсэн. Орсын холбооны одоо дүүмийн гишүүн мишүүнийг очиж үзэж явлаа. Оо за за. Хэмжилж явлаа. Дандаа урилгаар очиж ийсэн. Урилгаар очиж ийсэн. Тэгээд тэр Калас төв бол надыг одоо их олон жил өрсөндөө би тэдний төвд бас одоо сайн ажиллаад зөвлөхийн үүргийг бас тэр төвд нэг хэд жил болгоо очихдаа нэг тэр хариуцлага хүлээж тэдний хуралд нь ордог. Аа. Бас одоо тийм л байлаа. Тэгээд дэлхийн олон орнд би явж хүн эмчилж ийсэн. Аа. Тэгэхээр таныг өрдөг одоо тэр газрууд чинь дандаа тэр бүдгийн шашны хүлэн зөвшөөрсөн газрууд байгүй юу? Үгүй үгүй тийм байхгүй. Ерөөсөл ямар ч одоо тэр юу гэхдээ энэ дорны анга ухаан гэдэг нэг мундаг юм байдаг гэдэг тийм сэтгэхүй тэр хүмүүсийн оюун санаа байдаг юм хэлээ. Аа за за. Тэгэхээр одоо яг уу магадгүй бас орчин үеийн юм уу Европын анагаах ухаан одоо төдийлөн одоо эмчилж чадахгүй байсан тэр өвчнүүдийг одоо таниар эмчлүүлэх гээд урьсан байж магадгүй гэж би ойлголоо. Харин тийм ээ. Тэр дотор ч янз бүрийн хүнд өвчтэй хүмүүс байгаа шүү. Би чамд нэг юм ярив. За. Тэр үед Лондонгийн бүх Лондонд байдаг хилтэнүүдийг одоо захирддаг том захирал над үзүүлсэн юм бэл. Би мэдэхгүй л дээ. Аа за. Тэгээд тэр хүн орж ирээд надад юу ч хэлдэггүй. Тэд нар ч юу ч хэлэхгүй. Аа. Юус онш машин хандлаар юм ч хэлэхгүй. Би судсуурайл оншлол та ийм байна гэдэг дээр л яриа үүснэ. Аа. Тэгээд тэр хүний судсыг барьж өгч жаад та илгээ анхаараа илэгч нь асуудалтай юм байна гэсэн чинь. Та яаж мэдв гэдэг чинь. Гэхдээ бид одоо ингэ судс оншлого та судс оншлого хийлгэж байгаа. Судсаар мэдлээ гэсэн чи ямар ах чи. За би тэгвэл одоо тань юм ярих гэж. Би одоо энэ шинжилгээг нүд бол бүгд над байна. Миний илгэнд ийм ийм юм үүссэн. Энэ асар өндөр эмчилгээтэй юм аа. За. Гэж байна. Үнтэй. Тэг үнтэй. Аа. Тэгэд дараа нь тэгтэр би ингэлээ. За би энийг одоо ингээд тэгсэн та эмчилж чадах уу гэж. За. Би танд 2 сарын юм өгье. Та 2 сар уучаад. Тэгэд наа шинжилгээг өгөөрэй гэлээ. За. Тэгсэн чинь тэр 2 сараа яг уусан байна. За. Тэгээд тэд нар чинь бас яг хүнд хэлсэн болвол яг тэрийг хийнэ. Аа. Тэгээ үзүүлсэн чинь нөгөө өвч нь алга болчихчих. За. Эндээс юу гэж харах гэж байна вөхтөр Монголын дуламжилт анагаах уу? Хүн төрөлхүүтний бүгдд нь тохирдог юм эмчилгээ шүүдэг хийцэн л өнөөдөр аль ч оронд очихтал тэр идэгэн. Зөвхөн Монгол хүнийг биш. Монгол хүний би оргины зүйл биш. Ямар ч одоо үндэстний хүнийг бол эдгэх чадлтай юм байна л гэж. Тий, тэгэл болоо. Тэгээд энэ их гой үрдэн бол гаргасаа. Тийм учраас л бол. Тэгээ сая түркээр одоо дамжаал тэргээр явж байгаа л. Ааха. Та түркээр дамжсан гэж байна. Тэгэхээр нөгөө нэг сая хэдхэн өдрийн өмнө их аюултай хүчтэй газар хөдлөлт болоод олон хүний амь эрсдсэн. Тэгэхээр яг тэр үед нь та бас түркээр дамжиж таарсан уу яасан? Өө тий л чинь 2 сарын 6-нд чөлөө. Тэгээд за. Би ч 5-нд өлөө. Тэгэхэд 6-нд юм байна. Тэгсэн чинь юу яа? Би яг тэр өдөр нь Софи руу нисчихсэн. Оо за тэр газар хөдөлтөг өдөр нь та явж таарсан юм байна. Тэр газар хөдөлтийн урдхын өдөр нь би. Тэгээд Софид очиод байж исэн чинь монголчууд над руу бас ээж. Та одоо Туркт явж байгаа гэсэн. Наа чи газар хөдөлсөн одоо сайн уу гэж. Гэхдээ би Софид ирсэн байна. Одоо дажгүй байна гэсэн. Тэгээд энд үнэхээр том аюул болсон байлээ. Тэгэхээр энэ газар хөдөлт гэдэг юм бол ямар улс үндэстнүүдийн хаана одоо ингэж гай гамшиг нөөрлөхүү гэдгийг бид одоо өнөөдөр хэлж чадахгүй ч гэсэн энээс урдсан сэргийлэх одоо их чухал арга байна. Би танд цаг байвал бас энэ талаас тодорхой ард иргэдэд мэдээл өгч хөө. Үгүй тэгэхээр урдсан сэргийлэх бас боломж байдаг юм уу газар хөдлөлтөөс? Байна. Өө зөө. Одоо энэ буддийн гүн ханд уу? Аа зөө. Тэгэхээр энийг яг таар өгөхтөр нөгөө зурхаа ухааны чинь дагаад энийг судалцсан байна. Аа. За энэ одон зурхайн 5 мах бодны хуулиар бол одоо са шороо мах бод, усан мах, гал мах бод, хий мах бод, октргуу мах бод гэдэг энэ 5 мах бодны хууль энэ газрын хөрсөнд болоод агаар мандал бүгдд нь нөлөөтэй байж байгаа. Ертөн зөөрөөсө 5 мах боднаас бүтсэн гэж үздэг юм буддизм. Аа. Оршин тогтнох эвдэрхэд энэ 5 мах бодны хүчин ча нөлөөлөл ихтэй юм шүү дээ гэж одоо үтсэн номтой бид нар. Аа за. Тэгэхээр 28 од чинь бас 5 мах бодын хуваагддаг. За.
28 одон 5 мохотны мөн чанар байга. Ингээд их тэр газар хөдлөлт гэдэг нь бол газрын доор бол лусын ертөнц байна гэж одоо үздэг. Лус савдгийн нөлөөлөл маш их байгаа энд. За тэгин тэрний одоо үгүйсгдэг шинжилх одоо худлаа л гэж хэлэх байна. Худлаа биш ээ энд нөлөөлөл байгаа. Энийг хэлчихье бас. За тэгэд их тэр яаж ийн өхтөр нөгөө 28 одноудаас ч бас одоо хид хид одноудыг одоо нэрлсэн байдаг л да. За тэгэл одоо барааны гээл үжидэг мэндэг гээл байжидэг за тэгэл гоо гээл нарма энтер гээд ийм одноудын нэр байгаа. Энэ одноуд бол энэ газар хөдлөлтөнд маш их нөлөөтэй юм билээ. Тэгэхээр газрын одоо тэр 5 мохотны энерги хүчний нөлөөлөл тэр од гаргасны давхцлуудаар эдгээр маш олон жилийн хугацаанд үүсдэг. 100 жил 1000 жил, 1200 жил ч гэдэг юм уу, ийм хугацаануудад том том газар хөдлөлтүүд болох магадлал айгүй их өндөртэй байдаг. Тэгвэл энэ бурхны шин юу гэж үздэм бэ гэхээр газар хөдлөлтийг бол шин тэмдгээр нь үзүүлж байгаа байдлаас нь болж 18 том бүлэг болгож авч үздсэн байдаг. А тэгвэл газар хөдлөлтийг одоо жишээлбэл өглөө үүр цайх үед газар хөдлөж байгаа бол ийм ийм үр дагавартай. За өдөр одоо баг үдч гэдэг юм уу өдөр байж байгаа нь үдээс хойш харуу бүрийд болж байгаа шүн хөдлөж байгаа гэдэг ингээд бас ангилсан байдгийг тэрнээсээ болоод одоо яадаг юм бэ тэгэхээр түүхчүн бол шүн хөдлсөн шүү дээ шүн үүрээр баха те бараг 4 цаг үдгэлээ тэгээд тэрнийг ингээд аваад үзэхдээр бол одоо тэр дотор нэг юм үүрийн тэр шүн ингээд хөдлөж байгаа юм бол хүн хийгээд адгуус амтнд хүртэл нөлөөтэй газар хөдлөлт байна. Аа. Тэгэхээр тэрний бүлэгт хамрагддаг юм байлээ. Тэр шөнийн одоо тэр хөдөлт үүр тий. За тэрнээс гадна бас ингээд одоо тасдагдах, хэрчигдэх тийм их аюултай хөдөлт гэж үздэг юм байлээ. Тийм учраас бидний хувьд энэний талаар асар өндөр мэдлэг байна. Энийг урдсан сэргийлэх арга аргачлал газар хөдөлтөөс урдсан сэргийлэх стандарт байна. Тэр нь бол судрын болоод тарны шашныг ашиглаж хийдэг. Тэр лус авдаг тэр однуудын одоо нөлөөллүүдийг ингэ саармагжуулах тийм имийг одоо хийдэг ийм зан үйлийн холбогдолтой асар олон мэдлэг ухаан байгаа юм аа. Төв Азад та бол монголчин бас нэлийн газар хөдлөлтийн бүст ордог юм байлээ. Хамгийн идэвхтэй бүс гэдэг нь 7-оос 9 баалын хүчтэй газар хөдлөх магадлал бол ялангуяа энэ Улаанбаатарыг тойроод том том хагалбарууд бий болцсон гэд бас айлгаад байна. Тэгэхээр эн чинь яаж ийн өхтөр яг үнэн чанартаа бидний тэр мэддэг ухааныг төр засаг минь энэ мэрэгжлийн хүмүүс нэ хамтраад бидэнтэй ягаад бид би одоо жишээ тэнд нь ороод өдөрдөө төрүүл чиглүүлээ те оролцоод тэрнийг хийлгчил да бид нар. Тэгэхээр одоо сэтгэл дамар тий. Ааха та тэгэхээр төр засгаас бас тодорхой хэмжээгээр дэмжлэг хүсэж байгаа юм ба штэ. Төрийн дэмжлэг хэрэгтэй юм байна. Өөрөөр хэлбэл тодорхой зан уул хийхэд бас ер нь шашин төр хоёр хамтарч одоо хийх шаардлагатай байна л гэж. Сайн юм дээр ягаад хамтарч болдгүй. Ааха тэг л яах вэ тий. Хүн төрөлхүүдийн сайн сайхны төлөө. Ааха. Аюулаас одоо аврагдхын тухайд одоо бид нар хамтраад ажиллаж болно үст. Тий. Тий. Тэрийг л хэлж байгаа. Тэнд бол одоо их сайн номтой жинхэнэ амтны тусыг одоо бүтээхийг хичээдэг өндөр төвшний ном бичлэгтэй лам хуургууд тэгээд зурхаан одоо өндөр төвшний хүн тэр зан үйлүүдийг мэддэг тэрийг одоо бас хийдэг арга аргачлалын одоо яадаг ийм баг үрдээд тэгээд төрөн тэрийг ягаад тэгээд тэр судлаачт нь за энэ хэсэгт л бол ийм байгаа маа гэхдээ бид нар одоо Улаанбаатарынхаа 4 зүг юм уу 6 зүгтэн ч юм уу ямар нэг байдлаар хийгээ те тэр чи нөгөө стандарт байна шүү дээ. Тэр дагуул хийн шүү дээ. Чи бид нар зохиогоо тэр юм байх. Тэгээ тэр мөрийг хийгээд ингэчих юм бол одоо маш их чухал юм байна. Гэдгийг л одоо таны телевизээр бас ард иргэдэд хэлчихье. Тэгээ та бүхэн маань ингэвэл бас бид одоо дуртай чин сэтгэлээсээ энэт чи оролцсон шүү гэдгээ бас хэлье. За тэрнээс гадна би нэг юм хэлье. Ард түмэндээ энэ газар хөдлөлтөг бол цаанаа бид нар энэ лус савдгуудыг одоо бас их тогшруулсны гай гамшиг ихтэй юм билээ шүү. Номонд бичснээр бол нөгөө нэг талаар бол хулгай ихсэгтэр тэрийг дагаж бас ийм их аюул үүд. Тэгээ хулгай гэдэг юм ерөөсөө л
нөгөө 10 21 үл дотор чи яваад байгаа чинь зөвхөн тэр нэг хов хүн хулгай хийгээд юм уу хэрэгт ороод явхаасаа илүү нийгэмд амар муу нөлөөтэй юм байхгүй та. Ер нь зүгээр сүүлийн үед бас нэг ингэдэг цөвөн цаг ирлээ гэж их яриад ах юм. Тэгэд богдын лүндэнд ч гэсэн одоо ийм цөвөн цаг ирэн шүү гэдгийг бас нэлээд тодорхой дурдсан байгаа. Тэгэхээр энэ цөвөн цаг нь яг одоо яг мөн үү гэдэг дээр хинч тэмдгийн та юу гэж харж байна? Бурхан Багш манай эриний өмнөх 961-с 881 онд номоо номлож гэгэрсэн бурхан болж амтны туст одоо энэ их судар тарны ёсыг зааж сургаж үлдээж өвлүүлсэн ийм бурхан л да. Тэгээ бурхан багшийн 90 үеэс хойш 1500 жилийн дараа цөвөн цаг эхэлсэн шүү дээ гэдэг тийм ном би олж үзсэн. За. Одоо нэг 4-500 жилийн дэртегээс л ер нь цөвөн цагийн байдал ер нь л орцсон байна л гэж үздэг. Өө бүр 4-500 жилийн өмнөөс эхэлсэн гэсэн үг. Тэгэл айж байж удаа ингэж байгаа шүү дээ. Тэгээ эн чинь бид нар хүүхэд байхад хүмүүс нэг нэгээ яаж их хүндэлдэг, их стецийг настай хүмүүсийг хүндэлдэг байсан. Тэгсэн тэр одоо өнөөдөр алга болчихлоо. Тэр одоо ингээл 100 100-аар ингээл эн чин улам л тэр юм нэмэгдээд байгаа байхгүй юу? Тэгсээр бол бүр их хэцүү байдалд орох юм ертөнц. Тэгэхээр энэ цөөн цагийн улмаас одоо жишээлүүд одоо сайн юм уу, шударга хүн болвол одоо боол мэт үзэгдээд номгүй одоо буруу хүн болвол нэг ер нь дээшээ гарах л ийм л хандлага байна л гэж харагдаад байгаа юм да. Цөвөн цагийн энэ их олон яруу бүрдээд ирэхтэр бол яах хөөхтэр бүх юм муу юм болгон сайн юм шиг болж харагдах л байх. Аа. Нэгдүгээрт. Хоёрт нь бол яаж ийм нөхтэй тэрийг дагжгаад дахиад том хямралууд болж бүр том устгалууд бий болно. За. Хүн төрөлхөө өөрөө өөрсдөө устгах юм аа өөртөө л хийнэ. Өөр хин ч хийж чаддаг. Байгалийн үзэгдлүүд байгаа. Гал уулын гэдэг тэр үзэгдлүүд болоог бай. Тэр бол одоо ярих юм биш. Одоо тэрийг ярьж ард иргэдийн толгойг тэгж эргүүлээд хэрэггүй. Тэр бол асар урт хугацааны дараагийн асуудлууд ярьж байна. А хүн төрөлхөөтэй өөрийгөө юм болгож байгаа нь бидний ухамсарын төвшнл байна. Одоо дэлхийн хэмжээний бас нэг дайн гарч болзошгүй нэг ийм нөхцөл байдал бас үсээд ах шиг байна тийм үү? Энэ ч гэсэн бас энэ цөвөн цагийн илрэл үү? Энэ үгүй тэгээд энэ шүү дээ. Амтны амийг одоо таслах нь нүгэлгцэн. Амтны амийг тасалж байгаа амийг дайн гэдэг чинь амтны ам хүн устж яана гэдэг чинь нүгэлт л орно үст. Тэгээ энийг сайн гэж хэлэх үү? Бид нар одоо энэ болохгүй л гэж үст. Үгүй яагаад энэ дэлхийн энийг өнцөг болон дээр бүгдээрээ хоолтой шоолгүй ч гэсэн бусдаар хөнөөлөхгүй амьдраа тэгээд жамаараа өвчөж болдгүй юм болов. Энэ чинь бол нийтийг хомргалж одоо дайн хийчих. Энэ бол би бол буруу л гэж үү. Одоо энэ Орос Украины хооронд болж байгаа юмд залбирхийн өрөвдөж яах гэж энийг хийгээд байгаа юм бол та. Наад нэг энэ мунхаг сэтгэлээ бас хянуул яас юм дэ. Энэ үлийн үрэг хин тэд нар эдэлж л таараа шүү. Тэгэхээр нүгэл хийсэн хүнд одоо үлийн үр нь одоо заавал одоо тусдгаа өөрт нь биш юм ахад үр дүнд нь тусдгаа гэдэг нэг ийм ойлголт байдаг л та. Тийм үү. Үр хүүхдэд нь одоо нөлөөлөхөөс гадна юу вэ шүү дээ. Дайныг өдөөгөөд явж байгаа хүмүүст бүх юмд нөлөөтэй байна. Одоо бид нар энэ дайны муу хор уршиг бид нар ч гэсэн нөлөөтэй л байгаа. Тий. Сайн юм хийсэн бол сайнны үр дагавар гарна. Муу юм хийсэн бол муугийн үр дагавар гардаг нь ертөнцийн зам, шүтэн барилтгын ухаан. Тийм учраас тэгэл энэ дээр одоо дүгнэлт хийх нь л одоо чухал байна шүү дээ. Энэ 10 дугаар богдыг тодруулах асуудал дээр бас ингээд нэг уус төрцөн байдлаар асуудал үүсчээд байгаа. Энэ дээр юу н та ямар бодолтой явдаг вэ? Би одоо наадах чинь ерөөсөө оролцдог шүү дээ. Би бол анханасаа л үгээ хэлж лээс. Шашин гүртэл улс төр болчихжээ. Тийм учраас улс төрөөс хараад Монголынхаа богдыг нэг дэлхийн хүн болох талаас нь ухаан гаргаад явчвал яас юм бдэ гэдэг ийм үзэлтэй л бодолтой хүн би. Ер нь зүгээр энэ хойд нас гэж байдгаа гэд бурхны шашинд бас ингээд дурдсан байдаг. Ер нь тэгээд сүнс гэж бас байдаг байдгүй гэл одоо шашин шинжилхэн хоёр маргаад байдаг л та. Танихаар юу гэж бодож байна? Сүнс уу гэхгүй юу одоо намш гэдэг юм бид нар бол тийм мэдэрхүү гэдэг. Тэр сэтгэл бол хүн болгонд байгаа.
Тэр намш нь бол яадаг юм бэ гэхээр одоо энэ бидний бодлоор иргэдийн ийм байдал үүсэж хад намш гэж явж байгаа боловч тэр нь сүулдэ одоо бэлэг үлгүүний дүрд хувраад гэгэрлэр ингэ явдаг. Тэр болтон тэр намш гэдэг нэрээр явж дараа нь тэр намш өөрөө одоо солигдно. Солигддаг нэр нь одоо бас өөрчлөгдөж байгаа. Тэгээд тэр гэгэрл. Тийм учраас бол хүн бол төрөхөд эцэг эхийн цагаан улаан тусал буюу одоо ир им эсэс бидний махан би материалыг би үүсэж байгаа. Тий. Тэн дээр намшийн таван махуд. Тэгээд намшийн нөгөө сэтгэлийн тэгээд 6 5 махуд тэрнтэй яг орж ирж байгаа. Гэхдээ намшийн оршдог газар бол зүрхэнд байдаг. Тийм учраас хүмүүс хайр дурлал гэж зүрх ингээд байгаа. Тэр чинь таны зүрхэнд чинь намш чинь байгаа юм шүү дээ гэдгийг сануулж байгаа. Тэгээд зүрх зогсоод одоо ам үгүй болоход одоо тэр намш нь хаачих уу гэдэг. Намш бол дараагийн одоо бие олох гэж дараагийн төрлөө олох гэж бас байх уу гэж. Байна. Дараа төрөл гэж байна. Намш тэгтэр бол 5 махуудаа бол цогцоо орхиж байгаа. За. Хүний бие 9 эрхтэнгүүдээс намш гадагшилдаг. За. Энэ оройгоороо юулэгдэж байгаа бол одоо сайн төрөл урлахын шин тэмдэг гэдэг. Нүднээс ихнээс ингээд хэрвээ аануусаар гарч байгаа бол муу төрөл. Шээсний зүүр ингээд яаж байгаа бол муу төрөл олохын шин тэмдэг шүү. Би ч одоо үтсэн ном бий. Намш хураагдахад одоо нөгөө бүх биед байж байгаа намшийн мөн чанарууд хураагдчих эхэлж байгаа. Таван мах чинь тавуулаа хураагдчих байгаа. Таван мах тавуулаа орхигдоод ирэнгүүтэй гол судсандаа ирж хураагдчих. Тэгээ гол судснаасаа аль одоо эргэцэн системээр намш юулэгдэхүү гэдэг нь одоо номон заацсан байж байгаа. Тэргээрээ ингээ юулэгдчих. Одоо шинжлэх ухаан би нэг ойрын нэг 50 яр 100 жил дотор бол энэ сүнс вэ гэдгийг одоо нотлох байх гэж итгэж байгаа. Тэгтээ тэрийг ямар дүр төрх, ямар хэлбэр, ямар үйлдэлүүдээр нь судлах нь тэдний судалгаа нэ. Тэр судалгааны ажил эхэлсэн юм билий. Тэгэхээр ер нь зүгээр яг намш одоо ингээ дараагийн төрлөө олох ялангуяа хүний төрлийг олох гэдэг бол маш их буян хураасан хүнд л одоо дахиж хүний төрлийг олно гэсэн үг. Одоо жишээл нүгэл үлдэж явсан хүн бол тэгээд хүн болж төрөхгүй нэ гэсэн үг. Намшинт чинь хар хайрцагны бодлого гэдэг шиг намшны чинь ДНХ дотор таны болоод миний хийсэн энэ бүх хүн төрөлхүүдний хийсэн үүлийн үр нь өөрөө хураагдад тэрнтэг хамт байх. За. Тийм учраас дараачийн төрөл авахд ямар буйнлэг төрлөө орох уу? Эсвэл нөгөө нүглийнхэн талд давмгайлсан сүнслэг намшлаг байх юм болоо тэр нүглийнхээ төрөл рүү л тэр шингэн. Хүний төрөл рүү ирж чадахгүй л дээ. Тэгэхээр хүний ураг тогтоход яг хүн болж байгаа тэр эдис үүсгэтэл намш орсож байгаа. Зөв. Тэгэл тэндээсээ тэр намш чинь ихийн сэтгэл оюун санаатай нэг хамааралтай. Тэгэл тэр чинь бодоод байгаа. Тэгсэн мөртлөө одоо энэ шинжлэх ухаан ингэдэж штэ. Хүүхэд хэдэн сартаа байж байхдаа тийм юм чиний ярьж байгааг мэдэн чи энийг хайрлаарэ тэр чинь ойлгоо. Яг үнэ. Тэгсэн мөртлөө сүнс хизээд ороод ирсэн нь хүлийн зөвшөөрөхгүй. Ийм салбар шинжлэх ухаан л байна штэ. Тэгээ энийгээр хүмүүсийг монгоруулчаад байна. Тэгэхээр жишээлбэл одоо таны амьдралд одоо юу гэдэг нь таны ойрын төрлийн за тухайлах юм бол аав ээжтэй нь одоо юу гэдэг нь тань дээр ингээ эргэж ирсэн ч юм уу одоо өөр гэр бүлд энэ төр эргэж ирсэн энэ төр тийм мэдрэмж юу нэ танд өөрт тань юу нэ мэдрэгдэжсэн үү? Уу яг хөө ер нь бол зарим сайчил бол би одоо тэн төрн гэснээр яг л төрдөг. Оо за. Тэр чинь ерөөл буйн байна. Өөрийнх нь нөгөө намшиндаа нэгэсний кодлж штт. Би одоо тэр үе тийм төрөл аваад ингэн гэдэг. За хүн өнгөрөхт нь бас нэг тэмдэг тавиад идэг штт. Тий. Яг тэр тэмдгээрээ төрдөг хүмүүс байна. Тий. Яг тэргээрээ төрчдөг хүн байна. Тэрнээс гадна ер нь заримуд нь бол одоо сайхан аав ээжийнхээ таалуусан ахын дүүсийнхээ талаа буян хэрэгтэр нь хүний төрлөөсөө бүр дэшээ төрөл аваа яваадаг чинь тий. За. Тий. Зарим нь одоо гэгэрл рүү явчихж байгаа штт. Хүн болж төрөөгүй ч гэсэн одоо дээшээ Тэнгэрийн орон асар тэнгэрийн орон одоо дээд амар амгалантай тэр орнууд руу чинь төрлөө аваа явчих. Тэгээд тэр чинь хэдэн сая жилэр ч юм уу амьдраад байгаа шүү дээ. За. Доошоо явчихтаар бол тэгэл одоо бас
Тэрээсээ гарч ирэхэд ч овоо юм билээ дээ. Номоор бол харахад. Таны аав ээж таныг ер нь одоо энэ шашин номын одоо үйлд одоо ингээд амжилттай яваг бол харсан байх та тийм үү? Би бол аав ээжтэйг одоо буйн номоор бас өөрийнх нь хүүгийнхэн сэтгэл те. Энэгээр одоо бурхан гончгсмын адис жанлуур холбогддог л гэж үздэг шүү дээ. Миний нэг CD-ийн дотор тэр бүэлэрийн ижимэг нэг дуу байгаа. Тэрийг монголчууд сонсчул уг нь хүмүүс ингэдэг байхгүй. Аав ээж нь өнгөрөөл тэгэл дууссан. Нөгөө метралог үзэлтэд усууд чинь яах нь? Тэгээд дууссаг. Би бол үгээ дуусаагүй гэж үздэг. Одоо ч гэсэн аав ээж тэгээд холбоотой шүү. Тэр дуун тийм үг байгаа. За та бүр дууны шүлэг битсэн юм байна тийм үү? Ээжтэй зэрэг. Буин заяагаар очилсан бурханлаг сэтгэлт ижимэг нэг гэж. Бусдын дусыг үл бүтээхээр бурхны орондоо залруу гэж. Сайхан сэтгэлийн чин ачаар сайжир твшиж явна. Санаж үйлсэн хүүгээ аргадаж нэг л бүйлдэр ээж юм. Тийм өгнөтэй шүү. Тэр их сайхан өвгтэй дуу байх тийм үү. Тэгэхээр ээжтэй таныг бол одоо энэ шашны номоор явахыг бол дотроо дэмждэг байсан хүн байна л да тийм үү. Бахархдаг байсан байх. Тэгэл хөрхийн манай ээж тарина уушалаа ууж тэр тэгэл бахархчихсан. Би тэгтээ нэг энэ их ажлыг хийж явж байгаа. Бүр хүмүүс нь оюун санаандаа ингээ үзи ядцсан тэр сэрэлт кино тэр нүгэл буюу муйнаар ингээ гарцсан. Ингээд явж ила 90 хэдэн онд. Тэгээд тэр үед аа мэн бол 80 хэдэн онд 86 долоо хүрээд өнгөрсөн. Ээж мэн бас 80 төхөөд ингээд тэр үед өнгөрсөн. Тэгээд ээжи мэн бүр тэр одоо манай тэр тацсангийн тэр хашаан дотор ээж бас хөөрхий тэдэ настай байсан ч гэсэн нөгөө хийд барьж яхаад нөх хүүгийн хаан тэрийг банзын ч гэсэн нээсэн болгоч чи тэрийг ингичигээд байжсэн. Тэгээд ээж мэн юу яасан таал болоод бурхны орондоо зорьсон. Ээж мэн яг л энд одоо ингээд бурхан болсон да гэд тэгэл одоо ингээд бөөрийн тойрдог байхгүй. Тэгсэн чинь л хайлтсан. Ястаа сайн хайлсан. Тэгэл тэр үед ээждээ үгүй хэллээ. За яг үе чинь мэн хүүч ингэж шүү. Одоо би ийм л том амтны тус их юм хийх гэсэн ингээд барцд ороод байна. Та бүхэн мэнь одоо болгоогоор айцжан л хайрлаарай. Ингээд явж исэн үе надад байга. Тэгээд ээжтэй таныг бас тэнгэрээс ирээж таныг бас ингэж амжилттай явахад бас тэгээд багш нартаа би одоо дандаа залбирдаг. Багш нартаа одоо тэр юм одоо аав ээжтэй хэлж байгаа шиг бас хэлж шít. За багш нар энэ бурхан гонч гэсэн бурханд хэлж байна. Би бурхан сахиусттай их ойр байдаг. Хүмүүстэй ч гэсэн би хэлдэг. Та нар бурханыг битээ хол гэж одоо. Чамтай хамт байгаа. Би бурхан гонч гэсэн тэ их ойр байдаг хүн. Тэ. Доктор хүн болгон гэдэг нэг уншиж явах хэрэгтэй гэдэг тийм тарныг та нэг хэлж зөвлөж болох уу? Тэгээд нэгтэр сая бол мам татсан хийдэд манлын лойлон жанхар одоо их том лойлон жанхар бүтээлээ. Манл урхны одоо тарныг альдя та тэгэхэд зүрх сэтгэлдээ бас хадгалж уншиж явал агуу их буянтай юм бэлээ гэдгийг одоо альдя. Цанлаг эрин чин сэрсэн нянм мэ чойдөг ончин манлаа шагжаа төвж ачин молом юнсуу зогвой дээвэр шэгвэ жадлаа жагцаолоо дадиата ум бихаазие бихаазие маха бихаазие бихаазие араза самад гади сууха. За ингээд Монголын ард хүмүүс мэн одоо цог золбоотой хэмэрл үндэтэй та бүгд мэн одоо эрүүл саруул өөр хөөхөд ахан дүүс одоо ажил төрлийнх нь хамт олон бүгдээрээ цог золбоотой инээд баясал дүүрэн одоо ийм байгаараа тэгээд эрдэнэт хүний сайхан төрлийг олсон энэ агуу хүн байна шүү дээ гэж бодох юм бол танд бас их боё ирд юм аа. Тэгээд Монголын ард хүмүүс мэн бүгдээрээ өөрсдийнхөө эрт идүүгэн одоо та нарын удам огсааны боё их байгаа. Аав ээжи чинь боё их байгаа. Үр ач нари чинь буй их байгаа. Монголын ард түмний буян байгаа. Энд одоо даган байсж байна. Ингээ та бүхэндээ аз жаргал, сайн сайхан, эрүүлэнх, урт наслаж, цог золбоо, инээд, инэрл асарлаар одоо дүүрэн байхыг одоо ерөө ёо монголчууд та. За, тэр өрөөл батарших болтгоо. За, ерөөл батарших. За, ингээ бидний ярилцах цаг ингээ дуусч байна. Ингээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр таны төрүүн одоо уриалсан шиг одоо ингээд Монгол төмний аюул усаас аврахын тулд одоо энэ шашны хийдүүд болон төр засаг хамтраад ингээд тодорхой зан үйл хийх юм бол одоо болзошгүй эрсдлээс сэргийлэх юм боломж байна гэдэг энэ уриалгыг бас одоо холбогдох хүмүүс нь сонссон байхаа гэдэг.
таны одоо шашин намын үйлд одоо амжилт хүсье. За баярлалаа. Та нарын минь одоо цэнхэрлэгцээр ингэж гаргаж үгэм нь одоо хүргэж байгаад маш их баярлалаа. Тэгээ танай хамт олонд бас ад жаргал сайн сайхан амжилт бүтээлийг одоо хүсэн ерөө. Та бүгд мань одоо биднэрийнхээ одоо хийж байгаа, бүтээж байгаа, улс оронд болж байгаа маш олон асуудлуудад нь чигийг нь олгож бас зөв мэдээлэл өгж байгаа тул талархж явдгаа одоо илэрхийлье. За баярлалаа танд. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар мам дасан хийдийн тэргүүн хамплаа Монгол улсын хүний гавья дэмж насаг дурж оролцлоо. Анхаарлаа төсөн үзэгчдээ баярлалаа.